Би шүү дээ 45 44 м квадратын байран. Монголд яг ийм хөөрхөн зай талбай ашигласан 45 та 2 өрөө ер нь бараг байхгүй хаа. Харж байна уу тий, ийм айгүй том саруул харагдаж байгаа биз. Тэгээ энэ болохоор энэ төслийн ийм хамгийн урт гал тогоотой загвар нь. Тэгээд унтлахын өрөө нь ингэж орж ирснээ. Тагтан тийм өргөн гэдгийг ширээ тавиад харуулсан. Ширээ сандалтай бүр юм. Тэгээ энэ төслийн хамгийн гол онцлог нь цонх нь маш сайн цонхтой юм шүү. За гурван давхар шилмэлтэй. Хэт ягаан бай нэвтрүүлж нэвтрүүлэхгүй гинэ. Бас нэг аймар хөөрхөн smart юм нэ шүү дээ тий. 0 байна 2 нь ингээд тусдаа хаалгатай. Тэгсэн хэрнээ угаалтуур нь эндээ. Тэгэхээр 0 орж байгаа хүнээс хамааралгүйгээр би угаалтуур ашиглана гэсэн үг. Хятадын мэргэжилтнүүд ирж байгаа юм байна. Тэгэхээр өдөр болгон бараг орж ирж энэ давхруудынхаа интерьер нь яг зөв байна уу, буруу байна уу? 45 м квадраттай байрыг яаж ашиггүй талбай багатайгаар ашиглах вэ гэдэг дээр ажиллагаа хийдэг юм байна л даа. Тэгэхээр манайх энэ Монголд байгаа учраас та нар шууд ирээд үзэх боломжтой. Нисгэд байрлаж байгаа шүү дээ, тий. Family Garden төслийн хамгийн хөөрхөн жижигхэн байрыг танилцуулъя заяа санагдахгүй. 4147 м квадрат үүдээр орж ирээд ийм хөөрхөн шкаф шидэж өгсөн байна. За тэгээд орж шууд ариун цэврийн өрөө нь ийм том. Тэгээд эндээ ингээд ширээ гал тогоотойгоо. Ер нь ингээд showroom-ыг нь ирээ үзчихээр танай гэр ирээдүйд ямар байх вэ гэдгийг шууд төсөөлөх боломжтой болчихж байгаа аймар хөөрхөн. Энэ 41 м квадрат хоёр өрөөгөө боддоо. Аймар хөөрхөн байгаа сте. Ер нь тэгээ гол нь цэвэр агаар штэ тий. Нөгөө нэг нисэхийн морин тойруулгын урд талд байгаа Family Garden төсөл маань нийтдээ 10 блок баригдана. Нэгдүгээр блок нь ашиглалтанд орсон. 2026 оны дөрөвдүгээр улиралд хоёрдугаар блок ашиглалтанд орно. Тэрнийхээ захиалгыг аваад байгаа. Тэгэхээр тийм учраас төлбөрийн нөхцөл болон уян хатан янз бүрийн бүх боломжуудыг би танд олгох болно. Тийм учраас над руу залгаад мэдээлэл аваарай. Энэ 8 төрлийн garden-тай 8 төрлийн garden-тай тэр дунд ийм амьтан салхилуулдаг хэсэг хүртэл байгаа гэсэн үг. Сургууль цэцэрлэг бүх юм байгаа. Тэгээд энэ шинэ гоё шинэ стандартыг тогтоож байгаа хотхонд байр аваарай. Надтай холбогдоорой, баярлалаа. Family Garden төслийн хувьд офис нь аягүй гоё юм байна. Яг ингээ гэр бүлийнхэнд зориулсан аймар гоё орчинтой тэнд хүүхдийн тоглоом хийсэн хэсэг байгаа байхгүй. Тэгээ макет нь ингээ 10 блокороо ингээд бидний өмнө нүдний элхэн байж гин да гэдэг шиг. За тэгээд нисгэд байгаа энэ Family Garden төсөл дээр ирж танилцах хүсэх юм бол надтай холбогдоорой. Амралтын өдрөөр гэр бүлээрээ ирээд бас хөрөнгө оруулалт хийж болж байна тийм ээ.